Оройн төргийн эрх мэдүүлчдэд давтан амарч байна уу? Ярилцах цаг нэвтрүүлгээрээ дамжуулан Орхан аймгийн засаг дарга Батлуутыг одоо ярилцлагынхаа төршнөр өрсөн байна. Ингээд нийт эрдэмтчүүдийн өмнөөс танд энэ оройн мэндийг хүргье. За баярлалаа. Бас өнөөдөр цэнхэрлэгцээр уулзч байгаа эрдэмтийнхаа нийт иргэдэд энэ өдрийн энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Засаг даргын үүрэгт ажлыг авснаас хойш одоо яг энэ 100 хоногийн хугацаанд малгүй их ачаал өндөртэй ажилласан байна. За миний би 2016 оны 7 сарын 20-ны өдрийн ерөнхий сайдын захирамжаар Орхан аймгийн засаг дарга эрдэмтдийн захирагчаар тэмдэгдэн ажиллаж байна. За өнгөрсөн одоо 2 сарын хугацаанд би бүхэн бас орон нутгийнхаа нөхцөл байдал тулгуурласан олон асуудлуудад анхаарч тодорхой хэмжээгээр судалгаа хийж тэр чиглэлээрээ бас ажлууд төлөвлөж хийхээр зэхэж байна, бас хийж байна. Мэдээж одоо иргэдийн маань өмнө маш олон асуудлууд тулгарчихсан байгаа. Тийм учраас тэр олон асуудлуудыг хэрхэн яаж шийдэх вэ? Зөв гарц гаргалгааг нь олж зам мөн иргэддээ хүртээмжтэй хэлбэрээр одоо шийдэхэн зүйтэй гэдэг одоо бодол санаагаар ажлаа төлөвлөж ажиллаж байгаа. За энэ чиг дээрээ ч гэсэн бас харьяа хилтэс агентлагуудтай бол тодорхой чигдээ үүргүүд өгдөөд ингэ ажиллаж байна. Олон ажил санаачлалын эхлэлүүд бид бүхэн тавиаж явж байгаа. Ер нь эх дөрвөн жил бид нар хүний хөгжлөлт тодорхой нөлөө анхаарч ажиллах хэрэгтэй маяг гэсэн байр суурьтай байгаа. Тэр нь юу байг вэ? Бид бүтээн байгуулалтаасаа хүний хөгжлийг хоцроож яах гэдэг бол өөрөө их алдаатай зүйл. Нэгсэндээ хүн бүрийн хөгжлөөс илүү хөгжлөөс хүн бүрийн хөгжүүлэхээс илүү бүтээн байгуулалтыг илүү тавина гэдэг бол бодлогын хувьд том алдаа гэж харж байгаа. Тэр утгаараа бид хүн бол хүний хөгжил рүү харсан тодорхой одоо салбаруудыг нэлээд төлхөө анхаарч ажиллах зүйтэй гэсэн байр суураар ажиллаж байна. Тухайлах юм бол эрүүл мэнд боловсролын салбарт маш том одоо анхаарлыг тавьж байгаа яа гэсэн бодол санаа байна. Өнөөдөр манай эрдэмтчүүдийн хувьд одоо ямар асуудлууд байна? Хүн бүрийн одоо өмнө ямар толомж байгаа эрүүл мэндийн асуудлууд байна гэдэг асуудлуудыг гаргаж тодорхойлж ирэхийг хүсэж байгаа. Харьцангуй Орхон аймаг өөрөө төвлөрөл ихтэй дээрэс нь одоо эрүүл мэндийн байгууллагын бүсийн онцлог эмчлэгийн төв нэртэйгээр үйл ажиллагаа эрхэлж Цэрэгтэй аймагуудын бас хүмүүсийг хүмүүс одоо ирж хөгжлөдөг байгаа. Гэсэн хэдий ч гэсэн одоо эмнэлгийн маань тоног төхөөрөмжийн асуудал маш хоцрогдчихсон. Насжилтын үед одоо 30 гаруй жил болчихсон. Зайшгүй шаардлагатай одоо тоног төхөөрөмж байхгүй байх жишээ. Жишээлбэл одоо өсвийн онцлог эмчлэгийн төв орон компьютер томограф аппаратгүй явж байгаа жишээ. Эхо рентген аппаратгүй явж байгаа жишээ. Энэ асуудлыг бид нар бас тодорхой одоо олон улсын байгууллагууд болон засгийн газрын түвшинд бас ярилцаж шийдэл гаргана. Одоо удахгүй бас энэ шийдлийг одоо хийгээд ажиллана гэсэн бодолтой байна. Хөрх хүмүүст нь ямар ч мэдээлэл өргөсөн шийдэх одоо гарцууд нь гарч ирээд тодорхой болсон явж байгаа гэж ойлгож байна. Тэрнээс гадна зөвхөн одоо эрүүл мэндийн байгууллага сайн тоног төхөөрөмжтэй эрэмч ажилт нь одоо сайн байна гэдгээс гадна иргэд өөрсдөө эрүүл хэм маягт тасан зогсож ажиллах хэрэгтэй, амьдрах хэрэгтэй гэдэг ойлголтыг бид нар бас нэлээд төлхөө тавьж байна. Жишээлх юм бол одоо бид нар илгэний вирусгүй эрдэн тод болно гэдэг анхны зорилтыг Монгол улсын хэмжээнд анхдагч хэлбэрээр гаргаж ирээд төрөмс байгууллагуудтай, эрүүл мэндийн байгууллагуудтай хамтраад ажиллаж байгаа. За энэ чиглэлээр одоо эрдэнт хэмжээний нийт 700 гаруй хүн шинжилгээнд хамрагдаад 200 гаруй хүн одоо тодорхой бас асуудалтай улмаас зөвлөгөө, зааварчилгаа, шинжилгээ, дараагийн наривчсан шинжилгээнүүд эмчилгээнд ороод одоо явж байгаа чинь. Энэ ажил бол бүтэн жил шингээ үргэлжлэнэ. Эрдэнэ дотоод үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон хувийн хөгжлийн бүх байгууллагууд дээрээс нь бас зорилттой бүлгүүд рүү харсан энэ одоо үйл ажиллагаа нүцхэн байгуулалт болсон аа. Ер нь бол одоо эрдэнчүүдийн төдөөгийн монголчуудын хүмүүс элэгний хөвчлөл маш их өндөр цогцлог байр суурь үзэлж байгаа учраас ямар ч нэг талаас нь барьж аваад цэгцтэйгээр ингээд зохион байгуулалтыг явуулах зүйтэй гэж одоо харж байгаа. Энэ чиглэлээр бас олон төрийн бас олон гадны одоо байгууллагад хамтрах ажиллах саналуудаа хэрэгжүүлчихсэн гэдэг ажиллаж байгаа. За боловсролын чиглэлээр бидний нэлээд төлхөө анхаарья гэж өнөөдөр одоо хүний хувьсан өөрсдөгдөх хөгжөлтэй холбоотой асуудлыг бид нөлөө гаргаж ирэх хэрэгтэй байна. Бид өнөөдөр хүмүүсээ энэ нийгмийн харилцаанд идэвхтэй оруулдаг болох хэрэгтэй. Тийм ч бас ямар нэгэн арга төлхөө тэр идэвхжүүлтийг хийх хэрэгтэй. Тэгэхээр бид яах хэрэгтэй энэ дэр гэж харж байна. Олон чиглэлийн эдийн засгийн болон нийгмийн чиглэлийн олон асуудлуудыг бид нар судалж үзэж байгаа. Нэгсэндээ хүмүүс маань нийгмийн харилцаанд төвтэй оролцож ирээд тодорхой мэдээлэлд ойрхон энэ сэтгэлгээний хоцрогдол гэдэг зүйлийг арилгаж чадах юм бол бидний тэр бүтээн байгуулалт нар өөрөө аанда явчих واخгүй. Зүгээр бодъё л да өөр. Хамгийн наадхын жижиг жишээ ярих хэрэгтэй. Бид хотын төв рүү хороолоороо
хоогтой байна гэж яриаддаг. Хин тэр хоогийг тарьж байгаа? Хүн л тарьж байгаа. Байгалийн сайхан одоо мод зүлэгтэй газар очил хоог асгацсан л байдаг. Хин тарьж байгаа? Хүн л тарьж байгаа. Тэрийг бид нар үгүй болох ёстой. Үгүй болох юм бол сэтгэлийн өөрчлөлтийг үгүй болохын тулд сэтгэлгээний өөрчлөлт хийх ёстой. Сэтгэлгээний өөрчлөлт хийх ёстой. Тэрийг хувийн хүсн өөрчлөлт хөгжүүлэх гэж харж байгаа. Энийг бид нар хийж чадах юм бол хогтой холбоотой асуудал үүсэхгүй. Хогийн сав гэж байх шаардлага байна уугүй юу гэдэг тоорж олон асуудлууд яриад эхэллээ. Тэр чиглэлээр тэр чиглэлээрээ тодорхой хэмжээний хөрөнгө санхүү хэмнэгдэж тийм үү илүү өөр зорилт руу харсан бүтээн байгуулалт руу ч гэх юм уу өөр чиглэл рүү харсан одоо бас төлөвлөлтүүд хийгдэх ёстой байхгүй юу. Тэгэхээр нийгмийг бүрдүүлж байгаа үнд капитал бол хүн учраас хүн лүүгээ харсан тодорхойлолтууд хийх ёстой. Тийм учраас би төрүүлж байгаа хүний хүн бүрийн хөгжил бол бүтээн байгуулалтаас хоцрохгүй. Энэ бол бодлогын том алдаа шүү гэж хэлээд байна. За дөнгөж сайхан Монгол Улс ерөнхий сайд одоо Эрдэнэ хотод ирж ажилласан. Тэгээд хүмүүс их онцолж байна л да. 8 жилийн дараа одоо Монгол Улс ерөнхий сайд манай Орхон аймагт ажиллаа гэж тод тухал. За тэгээд их олон иргэдтэй бол бараг шүний 1-2 цаг хүртэл ингээд уулзаж иргэдийн тайсан асуултанд хариулт өглөө. Бас Эрдэнэ үйлдвэрийн одоо үйл явдалтай холбоотой Эрдэнэ үйлдвэр үйл ажиллагаатай танилцлаа. Хамгийн чухал бас нэг иргэд рүү илүү их ойрхон байсан ажил маань юу гэхээр нэгэн аа хорол инженерийн шумшилжийн асуудал дээр бас их сайхан амлалтыг өгч явсан шүү дээ. Зүгээр яг Орхон аймгийн засаг дарга өөрийнхөө хүнийхээ хувьд та бас аймгийнхаа одоо асуудал бэрхшээлийг мэдээж ерөөсөө тайлгансан бах тавьсан бах. Гур ямар нааштай асуудлууд бас юу гэдэг өвшгний ард өрнөв. За ямар ч байсан ерөнхий сайд маань Орхон аймагт 8 жилийн дараа ирлээ. Одоо Монгол Улсын ерөнхий сайд ирж байхад иргэд маань маш их хүлээцтэй хандаж хүлээж шөнийн бараг 1 цаг хүртэл одоо сууж санаа бодлын сонсож өөрсдийнхөө бас санал хүсэлт хэлсэн юм сайхан оргөжлөгөө болж өнгөрсөн. Олон асуултуудыг би ярьсан. Гэхдээ Монгол Улсын эдийн засгийн санхүүгийн байдал өнөөдөр маш хүнд болсон цаг үе. Энэ цаг үед бол одоо бид нар томтой ганцны зүйлээ барьж авах зүйтэй гэж утсан байна. Тэгээд нэгдүгээрт нь бид нар ерөөсөө нэгэн хааруулыг хөдөлгөё. Нэгэн хааруулыг хөдөлгөхийн тулд энэ инженерийн дэд бүтцтэй холбоотой асуудлыг яаралтай шийдэх хэрэгтэй байна. Энэ асуудлыг шийдээд энэ бурхан багшийн дээр сэрэг дөрөгж олон жил эргэцсэн зүйлээ бүгдээр нэг дуусгаад авъя. Тэр орчмын бүх төлөвлөлтүүд болон бүтээн байгуулалтын ажлуудыг хийгээд одоо эргэлтэнд оруулж эхэллээ. Гэтэл санаагаар ярьсан тэгээд нийтдээ нэг 6.2 тэрбум төгрөгийг шийднэ гэдэгээр ерөнхий сайд амлсан. Сая бид нар хүмүүс холбогдох яам хэлцрүүд, яам тамгын газар руу бичгээд протокол бичгнүүдээ бас явуулчихсан байгаа. Ямар ч үсэн энэ ажил маань ингээд эх хонд хийгдээд эхэлнэ. Тэгэх юм бол тэнд одоо нийгмийн салбарын олон бүтээн байгуулалтууд явах хэвээр. Тогтцолтууд хийгдэх хэвээр. Тэнд одоо бас нэгдрэв ойрцсон бас ажил нь шүү дээ. Орон сууцны хороол. Тий, орон сууцны хороол ашиглалтанд орно. Дээрээс нь хажуудах нийгмийн салбарын бүх объектууд нь ашиглалтанд орох боломжтой болчих жоо. Тэгээ дээрээс нь бид нар ч бас ажил жуулчлалын нэлен төлхөө хөгжүүлээ. Ажил жуулчлалын бүс болгоё. Тэнд ганц зүйлгүй бол манай Монголд одоо Аз томоохон тооцогдох бурхан багшийн сэрэг дүр байна шүү дээ. Тэрийг бүгдөө бас ингээд амлиулсан байгаа. Одоо ашиглалтанд оруулаад огчуулаад хүм болгон очдог. Бас өөрийнхөө бас шүтлгээр очиж залбирдаг, үжид сонирхдаг тийм одоо сайхан бас болгочих хэрэгтэй байна. Нэгэн тал ажил эхлээд явцсан байгаа юм чинь өнөөдөр дуусгах шаардлага байна. Тэгэхээр та сая бас хэллээ хүний хөгжил рүүгээ бид нэр илүү харах ёстой байна гэх. Тэгэхэд хүн ам зүүн бодлого бас өнгөрсөн жилүүдэд илүү халдагдсан юм шиг харагддаг юм аа. Наадах чинь бас шухуу сэдвэл дээ. Өнөөдөр манай Эрдэнэ дотоод механик хөсөлтэй дээр их байгаа ч гэсэн бас залуучууд маань бас шилжиж явж байгаа дүр төрхүүд ажиглагддаг. Бас өнөөдрийн нийгмийн сэтгэл зүйтэй холбоотой байх асуудал. Асуудлыг үүсгэх. Жишээлх юм бол зөвхөн жижигхэн өөр амьдрал дунд байдаг юм асаарай л дээ. А Улаанбаатар хотыг бол хот гэдэг. Орхон аймаг Эрдэнэ дотоод танах хөдөөшт гэж хэлдэг байхгүй. Тийм үү. Тэгэхээр нөгөө хүүхдүүдийн дунд тэр бивэнд залуучуудын дунд одоо бас ярьдаг бүгдөө хотод байх хэвээр сонирхол давмгайлцсан ч юм уу тийм ээ. Тэр зүлүүд харилцсан ойлголцлын тэр хэлбэрүүд дээр бас сөрөг одоо зүйл аж үр дүнгууд гараад байгаа би хувьдаа боддгийн дүгнэн тэр бол нөлөөлөмж шүү. Хөндлөнгийн гэсэн. Гэхдээ бид хүн залуучуудаа дэмжигэн дот ажиллах хэвээр. Өнөөдөр одоо ажилд орох хүмүүстэй жишээлэх юм бол 3 жил ажилласан байх хэвээр шаардлагатай байж байгаа. Тавьдаг шаардлага. Тийм. Бүгд тэгээ тавиа явчих юм бол залуучууд яах вэ? Асуудал байгаа. Бас энэ алдаатай л зүйл гэж харж байгаа. Миний хувь хүний бодол шүү дээ. Тэгэхээр бид нар энэ залуучуудыг ажлын байраар бусад олон
асуудал одоо чиглэлээр дэмжихийн тулд бас тодорхой хэмжээний бодлогыг ажиллах зүйтэй гэж. Бид өхөн эрэг дөрвөмжилд байрж ажиллах бас нэг гол зорилт бол шинжлэх ухааны технологийн төв байгуулъя гэж. Шинжлэх ухааны технологийн төв байгуулна гэдэг маань ямар ч та асуудал өгөхээр бид өөрсдөө импортлогчд экспортлогч болъё. Гаднаас бараа авдаг биш, гадна гадагш нь бараагаа гаргадаг. Тийм болох их үсрийг тавиг гэж. Их үсрийг тавь. Өнөөдөр манай Эрдэнэ дахтын эдийн засгийн болон оюуны потенциал бол харьцангуй Монголд өндөртэй газар. Энд одоо 90 гаруй удаа Эрдэнэтд байна. Тэр дундаа болоод шинжилгээ ухааны доктор, профессорууд маш олон бий. Эднийг бид нэгтгэж энэ шинжилгээ ухааны технологийн төв байгуулах ажил руугаа нэлээд төлхөө хандуулъя гэдэг зорилгоор засгийн газрын дэргэд Эрдэнэтийн зөвлөлийг байгуулсан. Энэ зөвлөл маань 9 хүний бүрэлдэхүүнтэй. Тэгэхдээ бүх эрдэмтдийг зөвлөж байгаа бид хүн асуудлыг ярилцаж шийдвэрлэж байгаа. Одоо жишээлх юм бол цэдрагийн мөрийн хөтөлбөртэй холбоотой асуудал дээр хүртэл эрдэмтдийн баг маань анализ хийж судалгаа хийж тэр чиглэлээр бас тодорхой хэмжээний өөрчлөлт санал болгоод туслаад явчих. Тэгэхээр энэ эрдэмтдийн хүчийг бид нар ашиглаж энэ шинэ ухааны технологийн төв рүүгээ оруулж өгье. Энэ аж үйлдвэрийн парк гэдэг олон жил хөдөлгөөгүй зүйлийг хөдөлгөөнд оруулъя. Энийг хооронд нь холбож өгөөд бид нар илүү их юм шинэ ухаанч байдлаар орох гэсэн санаа юм. Нэгсэнд өнөөдөр бид нарт боломж байна гэж Эрдэнэ төлөв цэвэр зэс байна шүү дээ. Эрдэмэн компани цэвэр зэс ялгаж авчлаа. Тэгээд капитал ус ятчих. Тэгэхээр тэрнээс хашаа өртөг шингэсэн үйлдвэрлэлийг хийх л та. Эрдэнэтийн зэс магадгүй брэнд болж болно. Тэгэхээр Монгол хүний толгойг энэ Эрдэнэтийн зэсийг бид нар дэлхийн төвчөнд маш өндөрт гаргаж ирэх гэсэн санаа явж байгаа. Давхар юм олон. Энэ Эрдэнэ төлөвлөлт магадгүй эцэг нэгэн цагт дуусна шүү дээ. Тэгэхэд бид нар илүү шинэ ухааны технологийн салбар руу хөгжиж гисэн, тэрийн хувьчтай холбоцчихсон. Монгол улсын төдөөгөө дэлхийн зарим нэг орнд экспортлох. Экспортлогч хот болцсон байхыг хүсэхгүй. Тэрний баазурыг эхнээс нь тавья гэж. Энэ бол тэгтээ асар том бас удаан хугацааны зорилт. Энэ зорилтыг эхлүүлэхин тулд бид хүн ажлуудыг алах маяг гэж явж байна. Саяхан бид нар Шихэн хот гэж бүгд нэр тусланг улсын хоттой хантаа очив болцсон. Ахтуугийн найрамдал танилцаатай болох гэдэг саналыг тавьж байгаа. Тэр хотод одоо ажиллаж үйл ажиллагаа явуулдаг аж үйлдвэр технологийн сургуулийн үйл ажиллагаатай танилцсан. Тэд яг л тийм баг. Тэнд үнэхээр мондөг загварчлал байна гэж харсан. 7200 оюутантай шинжлэх ухааны технологийн төвтэй хувийн хөшөлтэй хамтарч ажилладаг. 17000 аж ахуй нэгжтэй гэж. Тэд за гар утасны нэг ийм схемийг өөрчлөхөөр байна гэхдээ тэд нар судалгаагаа хийгээд өөрчлөөд зардаг. Тэгээд тэр нь үгдүүлээ цаа явчихдаг. Шинэ төвшил технологийн хувийн хөшөлтэй авдаг. Төрүүлж шүү дээ. Тэрийгээ дагаад ажлын байр бий болдог, үйлдвэрлүүд бий болдог тийм үү? Энэ олон зүйлүүд давхар тухай шийдэгдэж явчих хэрэгтэй байхгүй юу? Америк нэгдсэн улсад шинжлэх ухааны технологийн парк гэж бий. Тэнд минутад нэг саятан аж ахуй нэгж байгуулалт гардаг гэж. Бид нар ч гэсэн багаас нь эхлэе. Эрдэнэ төлбөрийн цэсийг эрдэнэтд байгаа Монголын эрдэнэтдийн толгойг дэлхийн тавцанд гаргаж ирэх анхны алхмуудыг хийх гэсэн санаагаар энэ ажлыг хийчих. Энд бол залуучуудын бас үүргөрөл чухал үүрэг гүйцэтгэх нэ гэж харж байгаа. Залуучуудаа би дэмжих ёстой. Монгол улс залуучуудын ус гэж ярддаг. Монголын нийт том ухааны 70% нь залуучууд. Тэр дундаа Эрдэнэ төл хамгийн залуу хот залуучууд ихтэй гэж. Тийм учраас залуучуудыг бид нар хөдөлмөрлөх, сурах, за ажиж амьдрах нөхцөл байдал бүх боломжоор нь дэмжиж ашигла гэсэн бодолтой явж байгаа. Одоо тэгэхээр нэг юм сошиал одоо мэдээллийн югаар бас иргэдэд хүрч байгаа нэг зүйл байна л да. Ингээд улс төрийн аягүйх хаалгаас сэлгээ орон нутгад яваад байна гэсэн юм хардлага бас иргэдийн дунд байгаад байна. Олон биш явж байгаа. Нуугадах юм байхгүй. Гэхдээ орхон аймагт одоо нийт хэдэн ажлын байр байдаг юм бэ? Тэрнтэй харьцуулаад үзвэл маш цөөхөн. Маш бага орно. Мэдээж би бага бүтүүлж ажиллах хэрэгтэй. Тодорхой хэмжээнд. Жишээлбэл таа ч гэсэн эн телевиз дээр ажиллахтаа бага бүртгэлтэй ч гэсэн зөв ойлголцдог нэг зүгл үзэрч чаддаг тийм хүмүүс. Тэхинд бол тодорхой хэмжээний албан тушаалтай хүмүүсийг бид сольж байгаа. Сольж өөртөө бас чиглэл гаргаж ажиллах юмтай гаргаж байгаа. Энэ бол ажил сайн явуулах нэгдсэн ойлголттой явах чиглэлээр хийгдэж байгаа зүйл үү. Гэхдээ бид нар зөвхөн дарга нартай холбоотой асуудал яриа хандаж байгаа болохоос биш. Жирийн одоо бас хүмүүс рүү хандахгүй. За урд өмнөхийг ярихгүй. Би ярихыг хүсдэгч юм. Гэхдээ бол манай эрдэмтчүүд мэдж байгаа. Урд нь бол яаж ийсэн. Маш олон тоогоор би тоог нь шилж болно. Тэ мэ? Халаас илгээ хийгдчихсэн. Гэхдээ энэ зүйлдер бол бид нар бол тийм зүйлийг бол гаргах тавихгүй гэж юм шиг. Ямар нэгэн байдлаар бид эрдэмтчүүдийн төлөө ажиллах гэж байгаа бол бага бүрдүүлэх хэрэгтэй. Сайн байг байж,
ойлгоцдог байг гэж цаашаа сайн ажил юм аа явагдав. Тийм учраас тодорхой хэмжээний одоо албан тушаалтай хүмүүсийг бид нар сольж өөрчилж байгаа асуудал бий. Одоо 10 сарын 28-нд бас иргэдийн төлөөлөгчдийн урлын ээлж хурлаа. За бүр ерхий хугацааны 3-р хурлаа байх тийм ээ болох гэж байна. Аа одоо бас таны хувьд одоо цэдрэгийн мөрийн хөтөлбөр гэдэг энэ чухал асуудал бас цаашид яригдах байх. Аа түүнчлээ одоо төсөвтэй холбоотой асуудал олонний анхааралтын төвдөө шүү дээ тийм ээ. Энэ хурлаанаар төсөв тодтгол арах байх. Зүгээр яг одоо Орхан аймгийн өөрөө бол Орхан аймагч нь төсөө бүрдүүлдэг. За энэ том үйлдвэр гэдэг гэл Усад аймагтай харьцуулах юм бол их өөрөөр хүлээж авдаг шүү дээ. Арай өвдгийн одоо нэг айлаар аваад үзэх юм бол чадамжтай бас нэг боломжтой гэж үзэх гээд байдаг. Зүгээр өнөөдрийн байдлаар манай одоо санхүү юу нь ямар байгаа таны бодол? Ер нь бол Монгол улстай аймагуд дотроо бол бас Орхон аймаг харьцсан үед эдийн засгийн потенциал өндөртэй газар л да. Гэхдээ санхүүгийн байдал бол хүнд байгаа. Ганцхан жишээ л ярь. Сая 7-р сарын 29-наас 31-ний өдрүүдэд дөнгөж ажил авсны дараа Эрдэнэ хотын 40-д болсон. 40 жилийн ойнд тэмдэглэхэд бид нар хөрөнгө мөнгөний асар их гачаалтай байсан. Нийтдээ одоо нэлээд өндөр дүнгээр 500 сая төгрөгийн төсөв баталчихсан. Яг одоо үнэндээ тэмдэглэхэд байгаа мөнгө нь 100 сая төгрөг л байсан шүү дээ. Бид ёстой урт хурмаа авч хойд хурмаа нөхөд нэгэнт батлагдсан бүх ажлууд нь явчихсан учраас тэр ажлуудыг хийж хэрэгжүүлэхийн тулд бүх нөөц боловцоогоо шавхаж тэр мөнгөний бүрдүүлсэн. Боловч боломж байсан хэдий ч гэсэн ажил нь эхэлж гэсэн учраас ямар ч арга байхгүй. Грэй контрактууд нь хийсэн. Гэхдээ яг одоо мэдээж энэ Монгол улсын болон Монгол улсын эдийн засаг томоохон байр суурь хийдэг, байр суурьтай байдаг Эрдэнэ хот хотын 40 жилийн ойг тэмдэглэнэ гэдэг бол эрдэнчүүдийн баяр. Эрдэнчүүдийн баярыг бид нар одоо сайхан хийх ёстой. Гэхдээ эрдэнчүүд бүгдээрээ баярлах ёстой байсан. Миний бодлоор бол Гэхдээ магадгүй тийм төлөвлөлт бас урд нь бол хийгдээгүй байсан юм байна л. Тодорхой хэмжээгээр бид нөх төлөвлөсөн ажлуудыг хийгээл тухайн байдаг аль болох хэл амгуу сайхан болгочих. Хийг л одоо зорж ажилласан. Тэгэхээр төсөв санхүүгийн байдал хүнд байгаа. Манай ч гэсэн хүнд байгаа. Өнөөдөр жишээлбэл хүүхд юм өгөхгүй юу? Гэл баах асуудууд ярьж байна. Боон шуум тарж шүү дээ тийм. Өнөөдөр одоо цалин хөлс яах юм? Эрдэн төлбөр яах ингээд баахан проблем байгаа үст. Энэ бүхэнтэй энэ бүхнээс улбаалсан төсвийн бүрдүүлэлт орлого олон зүйл нөлөөлж байгаа. Бүгд байхгүй болж байгаа. Хүнд байгаа. Мэдээж би энэ одоо 100-р хоног дээр бол энэ асуудлуудыг дэлгэж тавина. Гэхдээ бид нар урд нь бол ийм байснаас болсон юм байна гэж ярихгүй. Би урддах юм ярихыг хүсэхгүй. Ирээдүйд харсан энэ зүйлийг л хэлнэ. Гэхдээ мэдээж ийм ажлыг хүлээж авсан цаашдаа бид ингэж ажиллана л гэдэг ярих хэрэгтэй гэж бодлоо. Одоо нэг ийм таны яг сая хэлсэнтэй зүгээр уйлтаад нэг зүйл хэлэхэд нөгөө нийгэмд имийг одоо хиймэл стресс ингээ айгүйх болчлоо л доо ингээл ерөөсө уцаагаар уцаа авлаа сошиал дээр янз бүрийн мэдээлэлүүд тавьдлаа өө хаа хүмүүс ч одоо ингээл амлалтаасаа ухралаа англи теглийг л авч штэ зүгээр энэ дээр нөгөө иргэдэд хандаа та нэг тэгээ одоо шивэл хүүхд юм гэрэл л доо хүүхд юм гэхэр хүмүүс олохгүй нэ гэж ойлгоод байгаа олгоо ялгарлж гин гэл олгоно Өнөөдөр Монгол улсын эдийн засгийн байдал үнэхээр хүнд болсон гэдэг хүн хөнгөө мэдж байгаа ах гэж бодож байна. Энийг одоо хүмүүс болгон ярих хэрэгтэй. Тэтгэр тэтгэмжээ тавьж чадах хэсэг байтугай цалин хөлс бусад одоо нийгмийн халамжийн юм руу орж чадах уугүй дээр тулж байна шүү дээ. Мөнгө төөрөх хөөцөлдөж байна. Өнгөрсөн нөгөө Чингис бонд, Самура бонд гэдэг юм уу маш богино хугацааны маш өндөр хүүтэй зээлүүд авчихсан. Зээлийн өргөн төлөх тэр бумаар нэгж байгаа ч. Тэгэхээр эн чинь төсвийн орлого нь өөрөө багасчихсан, эдийн засгийн байдал хүндэрсэн, гадаад хөрөнгө оруулалтанд байхгүй болчихсон ийм улс орнууд төр чинь бид нар хаанаас орлого бүрдүүлэх вэ? Асуудал яригдж байгаа шүү дээ. Хүүхдийн мөнгө өгөхгүй л гэж байгаа. Яг энэ нөхцөл байдлаа тулгуурлаад бид нар боломж төвлөрийг гаргаж ярьж байгаа. Жишээлх юм бол одоо Орхон аймагт 19760 хүүхдийн мөнгөийг холгоно. Тэгтээ урд сарахтай нөхөд холгоно. Тэрийг яаж гаргаж ярьж байгаа вэ гэхлээр Үнэхээр одоо амьдрал нь боломжгүй байгаа хүнд нөхцөлд байдаг цалин орлогогүй тэр айлуудын хүүхдүүд ихлэ олох шиг гэж. Аа амьдрал хүн боломжтой тийм ээ. Ажилд орлоготой тэр айлуудын хүүхдүүдийг 18 онд цаатлан 19 онд бүх сараар нь нөхөд олох шиг гэж байгаа байхгүй. Нэгсэндээ эдийн засаг Монгол улсын эдийн засаг сайжраад ирэхэд тэр олголтуудыг бүгд нөхөд хийчихэ гэдэг юм хоёр ангилал хийгээл бодгоо шүү дээ.
Тэгэхээр манайхан бол энэ хүүхдийн мөнгийг олохгүй байх гэж ер нь ярьж бас ойлгож болохгүй. Тэгэхээр бүгд олгоно. Өнөөдрийн нөхцөл байдлаа тулгуурсан хоёр аргачлалаар олох гэж байгаа. Амьдрал нь хүнд байгаа хүмүүс, орлогогүй байгаа хүмүүсийн хүүхдүүдийг нэгсэндээ Эрдэнэтэд 19760 мянган хүүхдийн мөнгийг энэ сард олгож эхэлнэ. 13340 мянган хүүхдийг бол хүүхдийн мөнгийг 18-19 оны хэрэгэд бүгдийн урдных урд жилүүдийнх нь мөнгөтэй нөхөд олгоно. Ийм л байр суурь засгийн газраас гарсан баг. Сонгуулийн орчин үеэр ч юм уу албадуулал ингээл нэг иргэдэд олон ташаа мэдээллүүд хүрээд байгаа л да. Ер нь бол ташаа мэдээллүүд сонгуул төгсгөөтэй холбоотой их олон явж байна л да. Нийгмийн сүлжээ. Тийм, нийгмийн сүлжээгээр явж байна. А бас хэвлэл мэдээллийн байгууллагуудаар ч ингээл дамжаал бас янз бүрийн өнцгөөс ингээл ярагдал явж байгаа ч гэдэг. Тэгэхээр нэг л зүйлийг хэле. Монгол ардын нам өөрөө 16 онд ард иргэдтэйгээ бид хамтдаа өгснө гэдэг өрөөндөр мөрөөдлөрөө боловсруулаад оролцсон. Иргэд маань бид нарт одоо бас боломжийг олгосон. Тийм учраас бид нар энэ боломжийг ашиглаад энэ иргэдийнхээ төлөө хийнэ гэсэн бүх ажлаа хийнэ л гэж ойлгоорой. Энэ тэгтээ цаг хугацааны асуудал болохоос биш. Яг өнөөдөр шууд ингээд хийчих зүйл биш бас. Нөгөө нэг эдийн засгийн хүндрэлтэй байгаа учраас тэр эдийн засгийн хүндрэлийг бид нар нэг өргөс авчих төдий. Харж болохгүй. Эхлээд сайжруулах хэрэгтэй. Монгол Улсын засгийн газраас энэ эдийн засгийн хүндрэлээс гарах хугацааг 12-15 сар гэж тодорхойлсон шүү дээ. Тэмэ? А олон улсын одоо байгууллагууд бол юу гэж үлдсэн бөхөл энэ бол наадзах нь 3-4 жилээс нь ашиггүй маа гэжсэн. Бид бүх боломжуудаа харжгаад 12-15 сарын дараа энэ хүндрэлээс бид гарнаа гэж. Тим төрөлтийг хийж маш их шаху байдлаар ажиллаж байгаа. Тийм учраас бид нэр энэ амлалтууд энэ мөрийн хөтөлбөрүүдэд 100% хэрэгжүүлэх төлөө ажиллана. Энэ дээр та бүхэн бол эрдэмтчүүд маань ихтэлтэй байгаа гэж биелээ. Энэ бүх ажлуудыг эхлэж гэсэн одоноос хаваад эхнээсээ явагдана. Хүүхдийн мөнгө гэхэд хоёр ялгууртаа олгож байна. Гэхдээ бүгдийг нь олгоно гэдэг. За мөн тэтгэл тэтгэмж оюутны 70,000-тай холбоотой асуудлууд бол бүгд явна. Тэгэхээр энэ дээр бол одоо ташаа мэдээлэл авч байгаа иргэд маань бас зөв ойлголттой болоорой. Тэгээд бас эцэст нь хэлэхэд баг гэдэг зүйлийг тодорхойлж хэлэхийг хүсэж байгаа юм л да. Баг гэдэг би хүнээр төсөөлж бас харахыг хүсэж байна. Хүнээр бол хүн бол толгойтой, цээжтэй, хөлтэй, гартай байж ажиллана тийм үү? Тэгэхээр хэрвээ ингээд наймаг орон нутгийг ингээд баг гэдэг дээрээс нэг хүн гэд харах юм бол бид толгойтой болсон байна, цээжтэй болсон байна. Одоо хөлтэй болохыг хүсэж байна. Нэг хүн болж бид нар цаашаа салхана. Хүн болж цааш алхана гэсэн үг. Тэгэхээр манай эрдэмтчүүд маань бас их зөв сонголт хийнэ гэдэг бидэлтэй байгаа. За баярлалаа. Тэгээд одоо засаг даргаийн хувьд бол бас иргэдийн уралтайгаа нэгт толботой ажиллаж бас одоо 8 орон нутгад хэрэгжүүлэх тийм ээ үйл ажиллагаа бол бүр уйлдаж явсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо хурлын байгууллагуудын хувьд яг гаргасан төлөөлөгчд бас баг дээрээ очиж ажиллах юм ихчимжүүлсэн ажлууд бас явагдаж байгаа юм билээ. Энд дээр нэг ер нь бол бид бүхэн иргэдийн төлөөлөл болж энэ ордонд сууж ажиллаж байгаа бол иргэдийн төлөөлөл болсон шиг л ажиллах хэрэгтэй гэж бодож тэр чиглэлээр үүрэг чиглүүд өгч байгаа. Нэгсэндээ бид нар энэ саарл байсан суучаад аймгийн бодлого ярихгүй. Аймгийн бодлого бол тэр гудамжинд дунд, амьдрал дунд айлаас гарна шүү дээ. Тийм учраас бид нар баг дээр очиж ажиллах хэрэгтэй. Тэнд байгаа болох уу бүх зүйлийг бид нар гаргаж ирж аль боломжтой хувилбараар шийдэж явах хэрэгтэй. Тэр шийдлийн төлөө бид болгоч. Удахгүй бид бүхэн аймгийн засаг даргаийн мөрөөдлөөр батлна. Яг энэ чиглэлийн зүйлүүдийг л томилж тусгана. Тэр чиглэлээрээ л ажиллана. Сая одоо аймгийн орон нутгийн хөгжүүлэх сангаар хийх хэрэгжүүлэх ажил дээр олон нийтийн оролцоо хөгжлийн төв төрөмсөй болохоор бид нар судалгаа хийлгэсэн. Өнөөдөр танилцсан ахаад нэгтлэх шаардлага байна гэж. Үрдүн талаас нь бүгдээрээ харцгаая л. Зүгээр нэг нийтлэг байлаа. За энд нэг тийм зүйл хэрэгтэй байна гэдгээс биш. Тэнд яг тийм асуудал байна гэдэг. Нэг хүн өвдлөө гэхэд тийм ээ. За энэ хүн бол нэг тэмэрхүүл өвчтэй байна гэх хүн хайдгүй шүү дээ эмч. Яг хаана юу өвдөж байгаа вэ гэдэг цэгийг олох хэрэгтэй байдаг тийм үү? Тэр өвчлөлийг. Яг бид нар тийм байдлаар ажилладаг гэж. Тэр чиглэлээр ахад нэмэлт ажиллагаа зохион байгуулах гээд буцаадсан. Тэгэхээр одоо энэ олон нийтийн оролцоотой хөгжлийн төв төрөмс болох манай Эрдэмтдийн баг. За мөн аймгийн иргэдийн урлагийн төлөөлөгч нар багийнхан бүгд нийлээд энэ дахин орно. Ахин одоо зохион байгуулалтаар яг Эрдэнтийн хувьд хүнээр бодох юм л өвчлөн аа байгаа.
Өвчлөл гэдэг нь одоо нэгсэндээ тэнд иргэн тулгамж байгаа ямар асуудал байгаа. Тэрийг гаргаж ирэх гэж байна. Тэгээд тэр асуудлуудыг бид нэр томилж хийдэе. Энэ чиглэлээрээ бас ажиллая гэсэн санаатай. Энэ бол бидний хамгийн гол зүйл. Та ер нь ирэх 4 жилийн одоо хугацаанд засаргийнхаа хувьд, хувь хүнийхээ хувьд ямар зарчим барьж ажиллах вэ? Ер нь бол би түрүү цус өөрөөхөө байлсуур хэлсэн шүү дээ. Тий. Томилоо саяны яг энэ ярилцлагад орсон зүйлүүд бол миний засаргийн байлсуурыг ойлгож байна. За. Бид хүний хөгжүүлэх ёстой. Аймгийн бодлого амьдрал дундаас тэр гудамжнаас гарах ёстой шүү. Ордон энэ цагаан ордон дотроос биш. За. Тэгэхээр бид нар амьдралтайгаа ойрхон байж, амьдралтайгаа ойрхон төлөвтэй хийж цаашаа алхах ёстой. Ард иргэдтэйгээ ойрхон ажиллах ёстой л гэдэг зүйл. Энэ бол засаглагын байр суурь. Тийм ч учраас би аймгийн засаглагын тамгаан газарт ажиллаж байгаа хэлцэгэлэгт ажиллаж байгаа хүмүүс чинь та нар өрөөндөө бити тоглолцсон. Ингээд тоглож байгаа юм биш үү? Өрөөндөө бити ингээд суугаад бай. Гараад амьдралдууд ороо сайхан. Нөгөө цаастай ч их ажилладаг шүү дээ. Бодлогын юм. Тийм л дээ. Тэрийг би ойлгож байгаа. Цаастай ажиллах ажиллагаанууд байгаа хэдий ч гэсэн бас цаг зав байна. Бүгдөөс сайхан ажилла төлөвлөх хэрэгтэй байхгүй. За тийм цаастай тэгэл сууй тэн тийм тэгэл сууй. Амьдрал дундаа орох хэрэгтэй шүү дээ. Бид нар сургаар ажиллаж болохгүй үсттэй. Тэ? Тоймоор. Зүгээр амьдрал дунд ороод үгүй дараа тэн тийм байна шүү дээ. Ийм байна. Гээд ингээд гаргаж ирэх асуудал бол бодлого гаргахад маш ойрхон хүнд амьдрал ойрхон шийдлүүд багхгүй юу? Тийм учраас тав хүн өрөөнөөсөө гарч ажиллаарай. Дээрэс нь энэ 4 жил таньд ажилт юу гэдэг нүхэ гэхээр урд нь нэг юм хүрээлэлд ажиллаж байсан бол тийм үү? Тэр хүрээллийг хэрэг хэтэлж ажилласан юм бэ гэдгээ тав хүн ажилт өгнө гэдэг шүү. Ийм л байр суурь орж байгаа. Тэгэхээр одоо цэдрэгийн болоод хувийн байр суурь баг гжил л дээ. За. Хувь хүн талаас бол би хүн шударгаар ажиллахыг хичээ. Хүн бүртээ ижил дэх шаарцхыг хүснэ. Нэгсэнтэй би хүн байхыг хүснэ. Ярьцлагын маань бас урилгыг хүлээ авч манай студид цочлон цаг үеийн асуудлаараас мэдээлэл өгсөн Орхан аймгийн засаг даргын Эрдэнэ дотын зэрэгч Батлуутын бас баярлалаа илэрхийлье. Тэгээд нийт иргэдтэй бас хандаж хэлэхэд аймаг орон нутгийн үйл ажиллагаатай холбоотой мэдээлэл болон санал хүсэлтээ бас 735 35 11 гэсэн утсаар илгээх боломжтой байгаа юм шүү гэдгийг бас энэ ярилцлагын төгсгөлд бас хэлчихье. Ингээд танд ажлын амжилт хүсье баярлалаа. За баярлалаа бас нийт эрдэмтчүүдэн ажилд нь амжилт амжилт нь хад жаргал эрүүл ахи Норвагийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Иргэн баян бол улс баян гэдэг үг байдаг тийм ээ. Тэгэхээр тэр иргэн бүрийг бид хүн өөрчлөхийн тулд чадлынхаа хараар энэ баг хамт олон зүтгэж ажиллана гэдэг таахан тас илэрхийлье.